Үүс номын 15 дугаар бүлгийг энэ үгдээ хамт гаргая. Үүс номын 15 дугаар бүлэг 198 дугаар хуудас байгаа шинэ гэрээндээ бид нар Үүс номороо өнөөдөр бас үргэлжлүүлэн дараагийнхаа сургаалыг хамтдаа харцгаая. Үүс номын 15 дугаар бүлэг 198 дугаар хуудас. За бид нар Үүс номыг үзээд баг 2 жил шахуу болж байгаа шиг байна. Ер нь нэг нэлээд удаан үзэж байна. Тэгээд баг угаар нэг нэгээр нь үзэж байгаа. Тэгээд бид нар явсаар гад өнөөдөр Үүс номын хамгийн яг гол дүнгийн талдаа орж байна шүү дээ. 2 жил үзэхэд Үүс ном талдаа орж байна. Тэгэхээр дахиад 2 жил сурах ёстой болж байгаа шиг байна. Тэгээд яг би бол яарахгүй байна. Тэгээд яг Үүс ном дээр нэг номыг бүгд яг тэгээд бүр сайн ойлгож авмаар байгаа хөөхгүй. Ер нь Үүс ном яг бүхэлдээ яг юуны тухай өгүүлж гинөө. Тэгэхээр ер нь итгэгч хүний Христэд итгэгч хүний хамгийн гол нэг чухал зүйл нь бид нар Библиэл дээр байгаа 66 номыг бүгдийн сайн одоо тийм мэдэх хэрэгтэй. Тоомчлон мэдэх хэрэгтэй. Тийм учраас манай цуглааны нэг онцлог бол тийм байгаа ш. Бид нар энэ тэндээс номлохгүй. Өнөөдөр эндээс нөгөөдөр тэндээс биш. Бид нар яг ингээл маш суурьтай. Үүс номын нэгээс явсараад өнөөдөр Үүс номын 15 дугаар бүлэг. За 15 дугаар бүлэг бол маш их чухал бүлэг байгаа. Энэ бол үнэхээр Үүс номын яг эргэлтийн бүлэг. Тийм яг энэ бол үнэхээр Үүс ном дээр гарч байгаа тэр бүх үйл явцыг яг эргэлт. Яг энэ Үүс номын 15 дугаар бүлгээс өнгөрлөө Үүс номын хэдгээр бүлэг рүү орох уу? 16 бүлэг рүү орлоо сайн мэдээ шууд Европ руу явж байгаа. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө сайн мэдээний хамгийн тийм гол цөм эргэлтийн үе байгаа. Тэгэхээр Үүс номын 15 дугаар бүлгийг бас өнөөдөр анхааран бүгдээр сурахыг хүсэж байна. За Үүс номын 15 дугаар бүлэг дээр Эвдээгээс ирсэн хэсэг хүмүүс. За тэгэхээр энэ хүмүүс хаана ирсэн гэхээр Анжиа хотод ирсэн байгаа. Хэрвээ бид нар Үүс номын 14 дугаар бүлгийн хамгийн сүүлийн хэсгийг унших юм бол Паул, Барнаб хоёр сайн мэдээгээр яваад хамгийн анхны аялал хийгээд тэгээд нэгдүгээр аялал дуусаад ирэхдээ хаана ирсэн бэ? Антиох хот дээр ирсэн. Өөрийнхөө Антиох чуулган дээр ирсэн. За тэгээд Антиох чуулган дээр байхад Эвдэ нутгаас нэг хэсэг хүмүүс ирсэн байна. За энэ хүмүүс юу гэж хэлсэн байна вэ? Мөсөгийн ёс заншлын дагуу хөвч хөндүүлэхгүй юм бол та нар аврагдаж чадахгүй хэмээн Актус нарт сургасан байна. За бүгдээ наашаа харжээ. За тэгэхээр ямар зүйл болж байгаа нь гэхээр Антиох хотын чуулган болвол тэг харь үндэснүүдээс бүрэлдсэн цуглаан байна. Харь үндэст ингэ дагаад хэлээрэ. Харь үндэстэн тийм үү? Еврейчүүд биш. А тэгээд харь үндэснүүд бүгд нэг хамтаа цуглараад тэгээд Антиох хотын цуглаан дээр байх тэр мөчд яасан гэхээр Эвдэ нутгаас хэсэг улсууд ирсэн. За тэгээд тэр Эвдэчүүд яасан гэхээр Мөсөгийн одоо хуулийн дагуу амьдэрдэг. Тийм үү? Мөсөгийн хуулийг дагадаг. Тэгээд тэр хүмүүс юу гэж хэлсэн бэ? Хэрв та нар чин сэтгэлээсээ аврагдах юм бол чин сэтгэлээсээ аврагдахыг хүсвэл та нар юу гэж хэлсэн? Мөсөгийн хуулийн дагуу та нар хүч хөндүүлэх ёстой гэж хэлсэн байна. Нэгэсэндээ юу гэсэн гээд Мөсөгийн хуулийг та нар дагах ёстой. Мөсөгийн дагуу та нар одоо аврагдах ёстой гэж байна. За өнөөдөр манай энэ цуглаан дотор хүч хөндүүлсэн хүн баг байхгүй байх гэж бодож байна. А? Мөсөгийн хуулийн дагуугаар. Харин тэр усуд юу гэж хэлсэн гээд хэрв та үнэхээр аврагдмаар бол Мөсөгийн хуулийн дагуу амьдрах ёстой. Хоёрдугаар эшлэлдэр Паул, Барнаб хоёр тетэндээ зөрчилдөж их маргаан болсон байна. Тэгэхээр цуглаан нар маш том хэмжээний маргаан болсон байна. Паул, Барнаб хоёр юу гэж хэлсэн бэ мэдээж? Тийм юм байхгүй. Бид нэгүслэр аврагдах ёстой. Нөгөө усуд нүгвэ. Та нар аврагдахын тулд яг еврейчүүд шиг байх ёстой. Еврейн хуулийн дагуу та нар байх ёстой гэж хэлсэн. Актус нар хэдэн хүрний Паул, Барнаб нарын хаан Иерусалимдх элч нар руу, аглагчд руу энэ асуудлаар явуулахар тогтцов. Тэгээд яасан гэхээр хоёр тал хоорондоо цуглаан дотор маргаан үйлсэн байна. Нэг хэсэг нь юу гэсэн гээд бид нар еврейн хуулийн дагуу хөвч хөндүүлэх ёстой гэсэн. Нөгөө хэсэг нь юу гэсэн? Үгүй ээ бид нар нэгөөслөр аврагдах ёстой. Зөвхөн Есүс Христэд итгүүл тэгэл хангалттай гэж хэлсэн. Тэгээд бид нар яасан гэхээр маш том хэмжээний маргаан үйлсгээд тэгээ асуудлыг шийдэж чадахгүй учраас бид нар ямар асуудал ямар зүйл дээр тулгарсан байна. А юу гэж юм? Тэд нар юу гэсэн гээд ингэсэн байна. За бүгдээрээ энэ маргалдаад яах вэ? Асуудлыг бүгдээрээ эрснээ мод шийдъя. Тухайн үед яасан гээд эрснээ мод бол Христэд итгэгчдийн төв байсан байна. Христэд итгэгчдийн төв. Тийм учраас тэд нар бүх асуудлуудыг эрснээ хотод байгаа тий? Тэр том пасторуд тийм үү? Петр, Йоган, Яаков гэх мэт ин одоо тий томчуудаар шийдүүлэхээр шийдсэн байна. За 3 дугаар эшлэл дээр Ийг чуулганаар илгээгцэн тед Фоник болон Самараар орохдоо
Хайр үндэстнүүдийн эхэзэн Есүс рүү иргэсэн тухай ярьж бүх ахт өнөрт өдөнч баяр баясгалыг авчрав. Тэднийг Иерусалимд ирэхэд чуулган ба элч нар аглагчд хүлээн авлаа. Бурхны өөрсдөө хамт үйлцэн болгоны тед тайлгинжээ. Гэтэл фарисеучудын бүлэглээс итгсэн хэсэг хүмүүс босож тед гэдэг нь хэн бэ? А? За бүгдээр жоохон дуутай шуутай байгаараа. Та нар дуу хоолойгоо гэртээ орхиод ирээгүй ч дээ. Тед гэдэг нь хэн бэ? Харин үндэснүүд. Харин үндэснүүд хөвч хөндгүүлээд Мөсөгийн хуулийг сахиул сахихад тэднийг зааварчлах нь чухал юм аа гэж нөгөө хүмүүс яг өөрсдөө үзэл бодол дээр маш хүчтэй зогсож штеп. Тэр харь үндэстнүүд энэ гонжиг дэрж гэдэг хүн Есүс итгэхийн тулд заавал хөвч хөндүүлэх ёстой. Хэдэн настай байсан хамаагүй. Заавал Мөсөгийн дагуу энэ хүн амьдрах ёстой гэж үтгсэн байна. Энэ чи энэ бол нэгэн том асуудал үүсчихсэн шүү дээ. Энэ асуудлыг хилэлцэхээр элч нар болон агтагч нар хамтаа цогдров. Эхэд маргалцсны эцэст тэг нэгэн маргалцсны эцэст Петр босож тэдэнд хандаж хэлсэн байна. Акционера харь үндэстнүүдэд сайн мэдээний үгийг хэлж итгүүлгийн тулд Бурхан анханасаа намайг та нарын дундаа сонгосныг та нар мэдсгэж байгаа. Зүрх сэтгэлийг мэдгч Бурхан бидэнд өгсөн шигэ. Тэр харь үндэстнүүдэд ч гэсэн ариун сүнсийг өгч гэрчсэн бөгөөд тэдний зүрх сэтгэлийг тэр итгэлээр цэвэрлэж бид болоод тэднийг ялгаагүй билээ гэжсэн. Энэ юуны тухай ярьж гэнэ үү? А Петр ямар үйл явдлын тухай ярьж ах шиг байна. А? За аврал гэж нэ. Өөр юуны тухай яг Петрийн тохиолдолд Петрийн амьдрал үучлэл дотор яг ийм зүйл хийзээ болсон бilé. Хаа нолсон бilé? Кайсер гэдэг хотод хиний гэр бүлийнх нэм зүйл болсон бilé. А? Корнелийн гэр бүл. Тэгэхээр Петр тэр үед юуны тухай ярьж нэг Корнелийн тухай ярьж байгаа байхгүй. Хой хой байж ах дүүнэра. Би миний амьдрал нэр нэг зүйл болсон. Намаа кайсерд байхад тийм үү? Корнелийн гэр бүлийнхэн бас эзэнт итгэсэн. Тэд нар хөвч хөндөлсөн үү? Хөвч хөндүүлээгүй. Тэд нар Мөсөгийн хуулийн дагуу амьдрсан үү? Амьдраагүй. Харин бид нарт ариун сүнс ирсэн шиг намайг яг тэр хүмүүст ариун тэ одоо эзний үгийг тунгалж байх тэр мөчөд эзний ариун сүнс гэсэн тэр хүмүүсийн дээр бас буусан юм аа. Тэр ариун сүнс биднийг ч ялгаагүй бас тэр харь үндэснүүд болох хиний гэр бүлийнх юм блэ? Чан гэлэрэ. Хиний гэлэ? Корнелийн гэр бүлийг ч гэсэн ялгаагүй юм аа. Тэгээ Петр багш юуны тухай ярьж гэнэ үү? Өөрд нь болсон үйл явцыг тэднэрт хэлж гин. Бидний эцгүүд юм. Бас бидний үүр чадаагүй тэр хуулийн буулгыг, тэр Мөсөгийн хуулийн буулгыг та нар дагалдчдын хүзүүнд тохиж Бурхныг та нар юунд сорин вэ? Харин бид эзэн Есүсийн нэгүслэр аврагдсандаа итгэдэг бөгөөд тэдж өөрцгүй билээ гэж хэлсэн байна. Амен. Петр хиний талд орсон байна уу? Петр евдэйчүүдийн талд орсон байна уу? Эсвэл Паул Барнабын талд орсон байна уу? За сайн ойлгосон байна. Паул Барнабын талд тэд нар орсон байна, тийм үү? Паул Барнабын талд Петр орсон. Нэгэснээ ямар зүйлээр үнслэж хэлсэн байна уу? Намаг Корнелийн гэр бүлийнхэнд Корнел гэдэг нь хэн бэлээ? Корнел бол зуутын дарга, тийм үү? Харь үндэстэн, харь үндэстэндээ ямар үндэстэн бэ? Итали үндэстэн тийм үү? Итали гаралтай. За тэгээд Петр тэднийд очиод сайн мэдээ ярьсан. Харин Петр дээр ирсэн ариун сүнс ч гэсэн хиний дээр буусан бөө? Корнелийн дээр буусан байна. За бүгдээрээ номлоо сайн анхаарай шүү. Та нар оюун бодол дотор өөр зүйлүүд их бодож байгаа уусаа зөндөө биш. Нааша яг бүгдээр анхаарлаа. Үүс номын 15 дугаар бүлэг рүү хандуулаарай. За ийм чухал зүйл ярьсан байна. За 12 дугаар эшлэл дээр цугсан олон бүгдээрээ чимээгүй байцгааж байла. За одоо яасыг нэр бүгдээрээ чим чимээгүй болсон байна. Нэг хэсэг ботсон байна шүү дээ. Гэхдээ манай Петр мэн одоо юу яриад байна вэ? Тэгээ хиний тухай ярива гэдэг. Тэд нар нэгэн сайн ботсон байна. Харин үндэстнүүдийн дунд өөрсдөөр нь дамжуулан Бурхан ямар гайхамшиг ба тэмдгүүдийг үйлцсэн тухай Паул Барнаб хоёрын ярихыг тэд сонсож байла. За одоо дараа нь хэн ярьсан байна уу? Тинч их том маргаан болоод хэн гарсан байна уу? Паул Барнаб хоёр. За мэдээж Паул Барнаб хоёр юуны тухай ярьсан баг уу? Юуны тухай ярьсан бэ? Үс номын 13 14-р бүлгүүдээр Паул Барнаб хоёр хаан хиний дунд ямар сайн мэдээ ярьж тэд нар юу болсон тухайгаа бүгдийг нь гэрчсэн байна шүү дээ. 13 14-р бүлгүүдийг санаж байгаа хүн байна уу? Али санаж байгаа хүн байна уу? Гараа өргөөрөө. Цөөн хүмүүсэд байна. Юу болдоо? 13 14-р бүлэг дээр. А? Паул Барнаб хоёр
сайн мэдээг тараасан хиний дунд? Кипр арал. Тэгээ дараа нь хааш явсан бэлээ? Кипр аралаас хааш явсан бүү? Одоогийн Турк лөө. За миний жоохон игдүү хөрөх гээд байна шүү найз нараа. Нааш харж байна. Яагаад игдүү хөрөх гээд байна гэхлээр жоохон уур хөрөх гээд байна. Би ер нь Библийг унших уншдаггүй итгэдэг хүнийг харахаар ер нь надад их том асуулт үүсдэг. Бид нар цуглаанд яваад 5 жил болсон байж болно, 10 жил болсон байж болно, 15 жил болсон байж болно. Бид нар өдөр болгон Библийг уншдаг бол тэр хүн аврагдсан гэж хэлэхэд маш хэцүү байна. Есүс юу гэж хэлсэн бэ? Та нар надад үнэхээр хайртай юм бол Есүс юу гэж хэлсэн? Та нар миний үгийг хайрлах болно. Миний үгийг хайрлах болно гэсэн. Өнгөрсөн 7 хоног нэг ч удаа Библийг тий уншиж тий одоо үзээгүй энд ирсэн хүн бол би бол таныг өнөөдөр зэмлээ цугнаанаас ингээд хөөгөөд гаргаад явуулахгүй. Харин би таныг үнэхээр хатуу зэмлэн, хайрын дотор хатуу зэмлэн. Үнэхээр таныг Есүст итгэдэг хүн мөн үү биш үү гэхэд бол эргэлзэн. Дээр нь шүү. Яг бол бидний амьдралд хамгийн нандин чухал болох Библийг уншаагүй байж, эзний үгийг уншаагүй байж бид нар яаж эзний дотор итгэл дотор бид нар алхах юм бэ? Ойлгож байна уу найз нараа? Саяхан би нэг найзынхаа надад бичсэн нэг зүйлийг би уншсан. Нааша бүгдээ анхаарч байна. Бүгдээрээ нааша анхаар. Одоо ингээ өөр өөрөнд битээ садар. Нааша бол нааша. Доош бол доош. Библ бол Библ. Тэгээ манай найз юу гэж хэлсэн гэхээр бүр сайн анхаараа. Ингээч хэлсэн байна. Энэ дэлхий дээр сэргэн мандал болсон сүмүүдийг ажиглаж яхад судалгаа хийсэн байгаа хөөхгүй. Тэгсэн чинь магтан дуугаар дамжуулан сэргэн мандсан цуглаан цөөхөн байна гэж. А дээр нь хүчтэй номлолоор дамжуулаад сэргэн мандалд ирсэн цуглаан маш их цөөхөн байна гэж. Тэнгүүд би гайхсаггүй чи юу гэсэн юм бэ? Гой магтан дуугараа л тийм манай залуучууд ер нь сүүлийн залуучууд нэгдүгээр цуглаан дээр очиход сайн 1 сарын 1 2 3 дэх гой хугац тийм. Тэгээ амар хүчтэй магтан дуу хүмүүс магтан дуу сонсоод уулын сэргэмээр юм. Би магтан дуугаар яагаад сэргэлд ирдгэн болоо гэж бодсон. Син чи манай дээр залуу хэлсэнгүй ер нь бодоход хүчтэй номлолоор сэргэн мандалд ирдгэн байна гэдэг. Гэхдээ ямар сони юм бэ? Бүтэнсэ өдр болгон хүчтэй номлол хийгээд байхад яагаад сүмдэр сэргэлд ирэхгүй байна? Тэгсэн чи дараагийнх нь өгүүлбэр дээр нь сэргэн мандалд ирсэн сүмүүдийн ихэнх нь ихэнх чуулганы итгэгч нар өдөр бүр Библийг уншиж эхлэхэд тэр сүмдэр сэргэн мандалд ирсэн байна гэсэн. Тэгээ би уншаад тэрийг уншаад айгүйх гайхсан. Хөөх ямар нэр онцгойхгүй. Яруусо цуглааных нь бүх итгэгч нар. Бүх итгэгч нар гэдэг нь хин бэ? Би та энэ тухайн хүн болгон. Бүгдээрээ өдөр болгон. Зөвхөн 7 хоногт нэг удаа эзний үгийг сонсох биш. Өдөр бүр Библийг уншихад бид нар бүгдээрээ Библийг унших нь шүү дээ. Одоо нэг 200 гаруй улсад. Улаанбаатар хотынхон үнцэг өлмөрт очиад бид нар өөрсдийнхөө гэрт Библиудаа өдөр болгон унших нь. А тэр үед эзний сэргэн мандалд энэ сүмдэр ирэх болно гэсэн. Тэгээ би юу гэж бодсон гэдэг яа их нэр үнэн байна гэж бодсон. Яагаад гэвэл үнэхээр хаан эзний үгийг уншина тэр газар эзний ариун сүнс ирдэг. Яагаад гэвэл эзний үг бол өөрөө тэр чигээрээ ариун сүнсээр дүүрэн ном. Та нар энэ дэлхийн өөр хаанаас ариун сүнсээр дүүрэн Библи шиг ном олохгүй. Хаанаас ч хайгаад олохгүй. Түүхийн гоё номнууд байна, хилний номнууд байна. Аль нь ч ариун сүнсээр дүүрэн ном биш. Харин таны гарт байгаа энэ Библи чинь ариун сүнсээр дүүрэн ном баг. Тэр энэ Библийг та өдрө болгон уншихгүйгээр өнөөдөр энд ирж байгаа бол би өнөөдөр танд хэлмээр байна. Та амьдралаа их олон зүйл алдчихж байгаа шүү. Тийм учраас би өнөөдөр ингээд Үс намын тухай би 2 жил гарсан заалаа. Одоо бол Үс намын 13 14 дээр юу болж байгааг санахгүй байна гэдэг бол бас асуудал байна. Тийм учраас өнөөдөр манай цуглааны итгэгч нар ямар төвшөнд хүрсэн байх хэвээр байна. А? Үс намын 13 14 дээр юу болох гэдгийг санаж ах хэвээр. Пастор нь өнөөдөр энэ цаг гаргаад Үс номоос номлоод эхлэнгүүд та нар бүгдээрээ юу хийх хэвээр байна? Бүгдээрээ Үс ном унших хэвээр. Нэг удаа, хоёр удаа, гурван удаа унших хэвээр. За энэ пастор ч одоо Үс номоос номлож байгаа шүү. Нэр Үс номоо уншаад хийгээ. Төрүүчийн хэдэн 7 өнөөг нь би та нарт нэр даалгавар өгснэг гинт одоо санчлаа. Ямар даалгавар өгсөн бэлээ? Та нар шинэ гэрээг унш, тэгээд дээр нь Үс номыг уншаарай гэсэн. Тэгээд та нар даалгавар өнөөдөр өөрөө өөртөө шалгуулаарай. Өнөөдөр Үс номыг уншаад бэлдээд ирэх хэрэгтэй. Тийм учраас үнэхээр эзний үг бол бидэнд гайхамшигтай сэргэн мандалтуудыг авчрах болно. Библийг уншиж байгаа хүн хизээч гим нүгэлтэд хутгалдаж чадахгүй. Ойлгож байна уу? Надад хамт энэ бүгдээрээ. А? Библийг уншиж байгаа хүн гим нүгэлтэд хизээч хутгалдаж чадахгүй.
Хүмүүсд өнөөдөр ялангуяа би залуучуудад хэлмээр байна. Манай сүмийн залуучууд байна. Манай цогцолны залуучуудад би хандаж хэлмээр байна. Хаяа яах ингээ би Facebook руу би бол Facebook дээр аккаунт байна. Гэхдээ би Facebook дээр нэг их зураг мураг тавьдггүй та нар мэдчихэж байгаа. А би ер нь Facebook дээр хаяа орохдоо юу үздэг ер нь те орчин үеийн залуучууд юу болж байна гэдэг айгүй тавьдаг. Харин манай сүмийн залуучууд Facebook-оор айгүй хаялдаг залуучууд зөндөө байна. Ян зүрийн зургнуудаа тавьцсан, бивинийга тэмэрсэн зургнууд энд тэндгүү тавьцсан. Гэрлээгүй ээжж ингээл яг гэрлсэн хүмүүс шиг ингээд дүүрэн зургнууд. Тэ би дотор юу гэж бодсон хэлэхгүй. Орчин үеийн залуучууд эзний үгийг уншиж, тэ? Эзний үгийг уншихад цаг гаргадгүй хэрнээ Facebook-оор дэндүүх цаг гаргаж яана гэж айгүйх бодсон ба. Тэ учраас би залуучуудтай хэлмээр байна. Та нарын бүх тэ одоо Facebook-ын дээр байгаа аккаунт надтай холбоотой. Бүгд нэр миний фрэндүүд. А хэрвээ та нар намайг фрэнд болгоогүй бол та хоёрын хооронд асуудал байна гэсэн. Ойлгосон. Тэгээ учраас би нэг 7 хоног нэгээс 2 удаа ер нь та нарын фэйсбүүкээр юу болж байгааг банк шалгаж байгаа. Зарим нь би цогдааныхаа залуучуудын бүр дуудаж ирээд хэлсэн байгаа. Хөөе, чи фэйсбүүкэн дээр тийм зураг битий тавиараа. Та хоёр гэрлээгүй шүү. Гэрлсэн хүн шиг ингээд бүөр ингээд би ингээд шахаа тавьчихсан. Тэр чинь ихнэр дэлхийн даяар залуучуудад христэд ялангуяа бүхэнцэн ургац сүмийн залуучууд гэрлээгүүр нэ би бинийгээ ихнэр нөх шиг тэрдэг юм тэрж болох юм байна гэсэн ойлголтыг өгж байгаа байхгүй. Эхний урдгой библийн ишлэлт Эзэн танд юу гэсэн тухай яар. Тэ? Эзнийг гэж Facebook-ийг бол тэгж ашигламаар байна. Ойлгосноо. Тийм учраас Facebook, интернет дээр бид нар маш их цаг гаргаж байна. Харин бид нар эзний үгийг уншихад цаг гарга. Өдөрт 15 минут уншихад надтай хамт байна уу бүгдээрээ? Нэг өдөрт 15 минут уншихад жилд нэг удаа Библийг бүгдийг нь уншина. Ямар амархан бэ 15 минут. Та 15 бай тухайн минутыг өнөөдөр интернетэд зориулж байгаа. 15 минут байтугай цагийг та өнөөдөр канон зориулж байгаа. Тэм учраас эзэн үгийг үнэхээр уншдаг тийм чуулган байхаас гэж би үнэхээр та бүхнээс хүсэж байна нэрэ. За юу? Хүсэж байна. Би үхэн үхтлээ энийг хэлнэ. Та нар намайг амьд байгаа цагт мөнх эрдэнэ гэдэг пастор номлож байгаа цагт Библийг уншаарай гэдэг үгийг та нар яншлаа дургуугаа хүртэл сонсно. Би та нарын дургуу хүргэн яадیں۔ За юу? Буруу юм биш. Та нарын ч дургуу хүргэн Библийг уншгий бүр чихний бүр ч сонсомооргүй байна гэл чинь Библийг уншна л гэж хэлнэ. Өөр юм бол хэлэхгүй. Яг үнэнхээр Библийг уншсан хүний дээр эзний нэгүсэл цог жагтан дүүрэн байна. Исаия номын 60 дугаар бүлэг дээр бид нар хэлж эзний цог жагтан таны дээр мандна. Зүгээр ингэ байж хад мандах юм үгүй шүү дээ. Зүгээр Facebook руу оронгууд эзний цог жагтан мандах юм үгүй. Ямар үед эзний цог жагтан мандах вэ? Эзний үгийг уншиж байгаа хүний дээр эзний цог жагтан мандах болно. Яг тэгвэл эзний үг өөрө тэр чигээрээ цог жагтан байгаа байхгүй. Энд чинь цог жагтан шүү дээ. Өөр цог жагтан хаана? Тэгмээ ч эзний үгийг уншаад ингээд шинтэн уншиж байгаа хүний бизнес нь өрөлдөн, тий? Гэр бүлүүд нь өрөлдөн, хувийн амьдрал нь өрөлдөн. Эзний үг Библиэлд юу гэсэн? Эзний үг бол миний бие махбодыг эдгээдэг юм а гэж хэлсэн. Та нар өдөр болгон янз бүрийн витамин ууж байгаа ус зөндөө байна. Тийм энэ кальц, тий? Ясны витамин, зүрхний омега 3, тархины витамин. Тэгээ та нар өөрсөндөө витамин ууж байгаа ус зөндөө байна. Одоо 40 гаруй насны хүмүүс их инеж байна. Тэд нар бүгд тэндээ витамин уудаг ус. Библиэлд юу ч гэснээр эзний үг бол миний бие махбодд шин тэжээлийг өгнө гэж хэлсэн. Эзний үг миний ясан шин тэжээлийг өгнө гэсэн. Эзний үг хоёр талдаа эртээ хурц сэлмэ таны бие махбод таны зүрх сэтгэл сүнс санаа бодол нэвтрэн орж танд өөрчлөлтийг авчирна гэсэн. Тийм учраас Библийг уншдаг хүнд бол ирээдүйд ямар ч найдал байхгүй. А Библийг уншдаг танд эзний цог жахлан таны дээр дүүр мандах болно. За, ингээд цаашаа бүгдээрээ ярив. Сайн бүтэн өдөр ер нь манай залуучуудын цуглаан би нэг үсэн залуучуудтай холбоотой юм аа нэг үсэн сэтгэл дотор бодож байгаа юм нэг үсэн гаргачих. За юм. 5 өдөр өрөө 6 цагаас манай залуучуудын цуглаан цуглах хэвээр. Багсаар сүүлийн 2-3 удаа залуучуудын цуглаан хийхээ байсан. За юм. Тэгэхээр юу гэсэн үг дээр урнаа мэдээ чимээгүй жаа. Тэр маань юу гэсэн үг дээр залуучуудын цуглаан 5 өдрийн өрөө 6 цагаас хийхгүй байна гэдэг маань манай өнөөдөр манай бүгэнцэн ургац цуглааны дүнгийнсээ бид нар зуусан залуу насыг минь та бүргэд мэд шинжлэж гээд байгаа. Тэр их зүрх сэтгэл залуучуудын дунд хайчих ба гэж би бодож ирсэн. Би одоо нэр дуудаж тэр ин гэж хэлэхгүй. Гэтэл би залуучуудаа хэлмээр байна. Та нарын залуу нас эзэн та нарыг өөрийнхөө алдрын төлөөл зориулах нь бол та нарын залуу насыг өгсөн шүү дүүнэр мэн. За юу? Би 5 өдрийн өрөө яагаад 6 цагаас залуучууд маань цуглараасаа гэж хэлж байна гэхлээр өөр Тэгээ энэ тэнд цаг гарахгүйгээр хамтдаа эзэн дотор нэгсэн залуучууд хоорондоо цуглараад нийгмийнхэн залуучуудын төлөө залбираад
тэр баасан ахын тий 5 дахь өдрийн баасан ахын төрсөн өдрийг тэмдэглэж байгаа Монголын мянган мянган тэр залуучууд байна. Арх ууж завхаар зодолж байгаа. Тэднийхэн төлөө залбирдаг. Тэднийхэн төлөө зүрх сэтгэлээ тээдэг. Тийм байхасаа гэж 5 дахь өдрийн өрөө 6 цагаас гэж хэлсэн юм уулаа. Гэтэл өнөөдөр сүулдэ нэг ч залуучууд ирэхгүй. Би өнөөдөр залуучуудтай уриалмаар байна. Онцголон тэг 20-30 насны залуучууд. Та нарын итгэл гал халуун зүрх сэтгэл хаана байна вэ? Эзний төлөө гэсэн тэр цог жагсаалт чи хаана байна вэ найз нараа? Та нар тэрий жоохон бодож үзээр. Үнэхээр хамтаа ирээд цуглараа та нар энд магтаад энд залбирахад өнөөдөр сүнсний ертөнцид гайхамшигтай сэргэн мандалд ирэн шүү. Залуу насыг та нар эзэн сайн зориулаарай гэж хэлмээр байна. За 13 дахь эшлэлээр яасан гэдэг тэр хоёрыг ярьж дуусны дараа Барнаб Паул хоёрыг ярьж дуусны дараагаар Яаков босоод хэлсэн байна. За Яаков бол энэ Яаков бол төлөөлөгч Яаков биш. Энэ Яаков бол Есүсийн төрсөн дүү Яаков байгаа. Тэгэхээр Есүсийн төрсөн дүү Яаков ингэж хэлсэн байна. Ахтөө нар минь намайг сонс. Бурхан өөрийнхөө нэрийн төлөөх хүмүүсийг харин үндэстүүдийн дотроос авах талаар анх хэрхэн харуулсан тухай Симон хэллээ. Петрийн тухай ярьж байна. Симон гэдэг бол түүний Галил нэр нь байгаа. Петр гэдэг бол Есүсийн түүнд өгсөн нэр нь байгаа. Үүнтэй иш үзүүлэгчдийн үгс ч гэсэн нийцдэг. Энэ тухай ингэж бичсэн байна. 16 дугаар ишлээс за 16 17 18 бол хуучин гэрээнээс иш татсан ишлэл байна. Онцгой энэ ишлэл бол Амос номын 9 дугаар бүлгийн 11 12-оос иш татсан байна. За Амос номоос номон дээр юу гэж хэлсэн байна? Үүний дараа би эргэж ирээд Давидын нурсан асрыг дахин босгоно. Түүний нурангийг би дахин босгож сэргээх болно. Энэ нь миний нэрээр дуудагдсан бүх хайр үндэснүүд болон бусад хүмүүс эзнийг ич хайхын тулд болоо гэж эдгэрийг үн эртнээс мэдгдсэн эзэн айлж байна гэсэн. Тэгэхээр Яаков багш хаанаас иш татсан байх нь вэ? Ямар нэгэн амьдралд тийм ээ нааш харж байгаа нэзнэр. Ямар нэгэн амьдралд асуудал гараад сүм цуглааны амьдралд маш том асуудал гарсан байх штэ. Тэгээ ямар том асуудал гарсан байх нь вэ? Нэг талаас еврейчүүд хийсэн юу гэсэн бэ? Хайр үндэснүүдээ та нар Есүст итгэхийн тулд ирчүүд нь хөвчөндүүлэх ёстой. А тэгээд та нар бүгдээ Мосегийн хуулийн дагуу амьдрах ёстой. А нөгөө талаас нэг хэсэг нь юу гэсэн мэнэ? Үгүй ээ. Бид нар нэгүслэр аврагдсан. За сүм дотор уусан тэр асуудлуудыг шийдэхэд Яакобын энэ хийсэн үг маш чухал үүрэг гүйцэтгсэн. Яаков энэ асуудлыг шийдэхдээ хаанаас иш татсан байх нь вэ? Судраас, хуучин гэрээнээс. Амос номын 9 дэх бүлгийн 11 12-оос иш татсан. Тэгэхээр би та нарт юу гэж хэлмээр байна? Альва нэгэн асуудлыг шийдэхдээ тэ тэр асуудыг ямар нүдээр ямар үнцгээр шийдэж гинэв? А? Ямар үнцгэрүү? А? Эзний үгээр. Тэ үнгээр эзний үг миний энэ асуудлын тухай юу гэж хэлсэн байх нь вэ? Би энэ асуудлаас гарахын тулд яах вэ? Эзний үгэн дээр яг юу гэж байна вэ гэдгийг Яаков шийдсэн. Тааруйсас тиймээс миний санаа бол харь үндснүүдийн дундаас бурхан руу эргэж байгаа хүмүүсийг бид юу гэж хэлсэн байх нь вэ? Бид зовоохгүй байх нь дээр юм а гэж байна. Тэгэхээр яаж зовоон гэсэн үг вэ? Хөвчийн хөндөл тэ. Тэгснээл яах вэ? А? Мөсөгийн хуулийн дагуу амьдруулаад хоол өдгийн үн гарын угаалгаал амар хэцүү шүү дээ. Юу Мөсөгийн хуулийн дагуу. Тэг учраас Петр үртэл юу гэж хэлсэн гээд бид нар үртэл дагаж чадаагүй тэр хуулийг бид нар харь үндснүүд ч өгөөд яах юм бэ? Бид нар дааж чадаагүй тэр буулгыг харь үндснүүдийн хүзүүн дээр гонжгойхын хүзүүн дээр нь тавиад яах юм бэ гэж хэлж байна. Тэгэхээр харь үндснүүд гэж чинь бид нар бүгдээ харь үндснүүд шүү дээ. Ойлгож байна уу? А? Та нар өөрсдөө ийг еврей гэж бодог үү чтэй? А? Бид нар бүгдээ харь үндснүүд шүү дээ. Еврей бол эзний тэ бурхны сонгосон ард хүмүн. А еврей бус хүмүүс бүгдээ харь үндснүүд. Тэ учраас бид нар ч гэсэн өнөөдөр харь үндснүүдийн цуглаан шүү дээ. Яаков одоо хинтээ санаа нэг байна уу? Еврейчүүдтэй санаа нэг байна уу? Эсвэл Паул Барнаб хоёртой санаа нэг байна уу? Яа, та нарын дуу муу сэргээх гоё юм шүү. Хинтээ санаа нэг байна гинэ? Паул болон Барнабтай. Юу гэсэн? Бурхандөө эргэж байгаа энэ хүмүүсийг бид зовоохгүй байхын дээр. Нэгсэнтэй бид нар хуулийг нэмэхгүй байх хэрэгтэй. Харин бид хэдэнд дөрвөн зүйлийг анхааруулъя гэж хэлсэн байна. За энэ дээр би дараа нь тогтож танарт ярина. За дөрвөн зүйлийг. Нэгдүгээр нь шүтэнээр бузарсан зүйлстэй холбогдохгүй байх. Хоёрдугаар нь садар самунтай холбогдохгүй байх. Гуравдугаар нь боомлж өгсөн малын махыг идэхгүй байх. Дөрөвдүгээр нь цус идэхгүй байх талаар цэрлэж явахыг тэднэрт бичээ гэж хэлсэн юм. За монголчууд юу нэг цус идэх дуртай уусууч үү те. А? Цус ингээл нөгөө нэг голгоонд хийсэн цус идэх дуртай. За энэ талаар би та нар бас дараа нь ярина. Энэ дөрөв зүйлийг те хоригсон байна. Харь үндэснүүд ч бай, еврей хүмүүс ч бай энэ дөрөв зүйлийг хориглоё гэж хэлсэн. Юу гэсэн мэнь? Шүтэнээр бузарсан зүйлс, садар самун зүйл, боомлогдож нас орсон мал юмах, т
Тэгээд дөрөвдөрт нь яг уу альва амтны цуснаас цэрлж явахыг хүсэе гэсэн байна. Учир нь амралтын өдөр бүр синагогуудад Мөсө уншигдагдвал Эрдөвээс эхлэн хот болгонд түүнийг тунгалагчт нь байдаг юм а гэж хэлсэн байна. За дараагийн нэг том хэсэг. За ингээд тэд нар шийдвэр гаргасан байна. Ямар шийдвэр гаргасан бэ? Хайр үндснүүд аврагдахын тулд хөвч хөндлөх ёстой юу? Үгүй. Мөсөгийн хуулийг дагах ёстой юу? Үгүй. Тэд нар нэгүслэр аврагдах ёстой. Харин энэ дөрвөн зүйлийг анхаарал. Энэ дөрвөн зүйлийг хийхгүй байхыг тэр хайр үндснүүдээс хүсье гэж хэлсэн байна. За ингээд асуудал шийдэгдсэн. А тэгэд энэ хурал хийж байгаасан гэхэлэр энэ өнөөдрийн бидний уншиж байгаа хурал байна шүү дээ найзаараа. Манай ирний 49 онд болсон байна. Манай ирний 49 онд болсон Христэд итгэгчдийн анх дугаар их хуралдаа болсон байна шүү дээ. Христэд итгэгчдийн анх дугаар чуулган, хамгийн анхны чуулган болсон. Маш том хэмжээний чуулган, энэ түүхэн чуулган шүү дээ найзаараа. Ойлгосноо? Энэ бол түүхэн чуулган. Энэ бол яг энэ үед үнэхээр эзний нэгүсэл дотор Тэд нар сайн мэдээг цаашаа дэлгэрүүлэх гайхамшигтай том шийдвэрийг гаргасан түүхэн их хурал байгаа. Тэгэхээр Христэд итгэж хүний үед бид нар ч гэсэн түүхээ сайн мэдэх ёстой. Энэ хурал хизээ болсон байна уу? Манай ирний 49 онд болсон. 49 онд болсон их хурал даа гэж нэрлэж байгаа бид нар. За ингээд асуудал шийдэгдсэн. Тэгээд яасан 22 дугаар ичлээ. Тэгээд элч нар аглагчид болон бүхэл чуулганыханд Ахтусын дунд тэргүүлэгч ирчүүд болох Барсапимэг юуда? Силас нарыг өөрсдийнхөө дотроос сонгоод хоёр хүнийг сонгосон байна. Тэгээд Паул болон Барнаб нарыг нарын хамт Антиох руу илгээх нь зүйтэй хэмээн санагдсан байна. Тэгээд энэхүү захидлыг бичсэн. За тэгэхээр энэ бол нааш арч энэ бол Христэд итгэснээр бичигдсэн хамгийн анхны цахаа байна. Тийм үү? Яг Библиэл дээр бичгсэн хамгийн анхны цахаа яг их хуваараа. Тэгэхээр бид нар нэгсэндээ Библи бол нөгөө талаар бид нар маш их эртний номыг бид нар уншиж штэ. Энэ бол түүхэн ном байна. За энэ дээр яг түрүүний зүйлийг бичсэн. Элч нар агтчд болон бодох агтүүндраас Антиох Сир Килигдах харь үндэстнүүд үндэстэн агтүүндэрт танд мэд өргөе. Бид хэдэн даалгаагүй байтал биднээс очисон зарим нь нөгөө еврейчүүдийн тухай ярьж байна. Өөрсдийн үгээрээ та нар төвөг болж сэтгэлэгт нь үүмөснийг сонссон тул бид санаа нэгдэн агтүүндрийн дундаас сонгож бидний хайртай Паул болон Барнаб нарын хамт та нар руу явуулах нь бидэнд зүйтэй хэмээн санагдав. Паул болон Барнаб болов бидний эзэн Есүс Христийн нэрийн төлөө өөрийнхөө өөрсдийн амиа зориулсан хүмүүс юм. Тиймээс бид Эвдэ болон Силас нарыг явуулаа. Тэд бас өнөөх зүйлийн талаар ярих болно. Өнөөх зүйл гэдэг нь юуны тухай ярьж гэнэ үү? Дүнгийн сая болсон хурлын тухай ярьж гэнэ. Дүнгийн сая болсон хурлын тухай энэ хоёр хүн бас танарт ярина гэж байна. Эвдэ болон Силас танарт нэгсэндөө ямар зүйл харагдж байгаа гэхээр энд бол гэрч нарыг явуулж штэ. Хоёр гэрч нар. Хоёр нь болохоор Ислам мотын чуулганаас сонгогдсон хоёр гэрч. А нөгөөх нь Хэрүүл Маргааныг шийдвэрлэхийн тулд Антиохоос ирсэн хоёр хүн. Ингээд дөрвөн хүнийг явуулаад энэ дөрвөн өнөөдрийн бидний дунд болсон хуралдааныг та нарт гэрчлэх болно гэсэн байна. Учир нь ариун сүнс болон бид доор бичгдсэн зайлшгүй зүйлээс өөр зүйл, өөр илүү ачааг та нарт тохгүй байхын зүйтэй гэж мэддэг. Ариун сүнс бид нарт тгийж хэлсэн гэж эдгээр хэлж байгаа. Ариун сүнс бид нарт үүнийг хэллээ. Ямар зүйл үгүй. Та нар шүтээн дүрхсэн юмстай холбогдож болохгүй. Хоёрдугаархан цустай холбогдож болохгүй. Гурдугаарх нь боомлогцсон зүйлстэй холбогдож болохгүй. Дөрөвдүгээрх нь садар самунаас цээрлэгдэн. Хэрв эдгээрээс та нар өөрсдийнхөө хамгаалал болох нь тэр баяртай. За ингээд захиад дууссан 30 дугаар эшлэлээр илгээгдсэн тэд Антиохт хүрч ирээд Христэд итгэж олныг цуглуулад загтлыг гардуулан уншсан байна. Загтлыг уншаад тэд урамшуулсан үгсэд нь баярлцгаав. Эвдөө болон Силас хоёр иш үзүүлэгч байсан учраас Актонрыг ариун үгсээр ятхан тэднийг эзний дотор баттгсан байна. 33 дээр тэд хэсэг хугацаанд байсны дараа Актонраар өдүүлэн өөрсдийг нь илгээсэн Ирслэм хот руу амар амгалан буцлаа. Харин Силасын хувьд Антихд үлдэх нь зүйтэй санагдсан байна. За ингээд хоёр хүн Ирслэм хотоос очоод нэг нь үлдсэн байна. Хэн үлдсэн байна уу? Силас үлдсэн, нөгөөх нь Эвдэн буцаад Ирслэм хот руугаа буцаж явсан байна. За хэрэв бид нар 16 дахь үлгээс үүсэх юм бол дараа нь Паул Силас хоёр нэг баг болоод эзний үйлчлэг хийсэн ба. Тэгэхээр Силас бол Антиохт үлдсэн. 35 өнөөдрийн сургаалын хамгийн сүүлийн ишлэл Паул, Барнаб хоёр Антиохт үлдэж бусад нөхдийн хамтаар эзний үгийг тунхлан зааж байлаа гэж байна. Юуг заасан бэ? Гэрчлэл заасан уу? Үгүй. Юу заасан? Эзний үгийг заасан. Эзний үгийг заасан. За өнөөдрийн сургаалын сэдэв бол бүгдээрээ хамт хэлний намайг дагаад хэлээрэй. Нэгүслийн сайн мэдээ.
Нэг үслийн сайн мэдээ. Хажууд байгаа хүмүүстэй хэлээрэй бас. Нэг үслийн сайн мэдээ. Нэг үслийн сайн мэдээ. За бид нар ерөнхийдөө ярьсан антиг чуулганд ирсэн хүмүүс хуулийн сайн мэдээг тэд нарт тунгалсан. Тэд нар эвдээгээс ирсэн хуучин шиг үсэлдэ. А тэгээд харь үндэстэн аврагдахын тулд ямар том яа гаргаж ирсэн бэ? Харь үндэстэн аврагдахын тулд аврал нэмэх нь хууль. Ийм зүйлийг гаргаж ирсэн байна. Аврал нэмэх нь хууль. Тэгэхээр та Христэд итгэхийн тулд Есүс эзэнд итгэх хэрэгтэй. Нэмэх нь юу вэ? Нэмэх нь та бас хуулийг даах хэрэгтэй гэсэн. Харин Паул Барнаб хоёр ямар зүйлийг хэлсэн гэдэг нь үгүй ээ. Зөвхөн нэг үсэл. Зөвхөн нэг үсэл. Өөр юм байхгүй. Ямар нэгэн хууль байхгүй. Ямар нэгэн ачаа байхгүй. Зөвхөн нэг үсэл. Тэр тэгсэн бол ингэжтэй, энэ ингэсэн бол тэгэжтэй. Энэ хүн гим хийсэн бол 6 сар үйлчлэхгүй байх ёстой. Энэ хүн тэг цуглаанд үйлчлэхийн тулд заавал усан баталгаа хийлгсэн байх ёстой. Байх ёсгүй. Юуны тухай ярьж байгаа нь гэхдээ хуулийн тухай яриагүй. Надтай хамт энэ бүгдрэ. Нэг үслийн тухай ярьсан. Би өнөөдөр та нарт нэг үслийн тухай маш сайн ярьмаар байгаа. Нэг үсэл гэдэг чинь юу вэ? Бид нэг үслийн сайн мэдээнд тэтгдэг болсууд. Амен. Өнөөдөр дэлхий дээр байгаа олон олон цуглаанууд хуулийн сайн мэдээтэй тийм цуглаанууд зөндөө байгаа. Хуучлагдсан. Дүрм журм амир ихтэй. Тэг ин ингэн Есүс итгээд усан баталгаа хийлгэхийн тулд 1 жил 6 сар байх ёстой. Дандаа хуйлууд. Нэгсэндээ Паул ах шинэ болгоны юу гэж хэлсэн гэдэг зүйд нь энэ бүхэн бол хог юм а гэж хэлсэн. Энэ бол нэг үслийн сайн мэдээнд саад болох юм а гэсэн. Тэгэхээр хэрвээ бид нар Үс номын 15 дугаар бүлгийг харах юм бол найзлаа. Надтай хамт байна уу? Галат номын ном тэр чигээрээ нэг үслийн сайн мэдээний тухай байгаа. Галат тэр чигээрээ нэг үслийн сайн мэдээний тухай. Уснуудаа унтраагаараа бүгдээрээ. Надтай хамт та нар номлохгүй шүү дээ бүгдээрээ. За тэгэхээр тэд нар яасан гэвэл Антиохоос ирсэн, Антиохт ирсэн эвдээчүүд хуулийн сайн мэдээг тунгалсан. Асууд шийдэгдэхгүй болохын тулд тэд нар Иерусалим дөргиж очсон. Иерусалим хотод Иерусалимын Христэд итгэгчдийн аглагчдын чуулган элч нар аглагч нарын их хурлаа хурлдуулсан байна. Манай ирний өмнөх хэдэн он уу? А? Бүгдээр чийсэн. Манай ирний өмнөх 49 он. Асуудлыг хамтаа шийдсэн. Дараа нь Петр өөрийнхөө өнгөөлөгийг хийсэн. Харин үндснүүдэд идгээхсэн элч гэж өөрийгөө хийсэн. Кайсерд Корнелийн гэр бүлийнхэн дээр ирсэн ариун сүнсний эргэлтийн тухай ярьсан. А тэгээ Петр сүд нь юу гэсэн гэдэг? Зөвхөн нэг үслээр аврагдана гэж хэлсэн. Петр. Дараа нь Паул Барнаб хоёр өөрсдийнхөө өнгөөлөгийг хийсэн. Тэ өөрсдийнхөө үйл явдлын тухай ярьсан. Дараа нь хамгийн сүүлд нь Есүсийн төрсөн дүү Яакобын өмгөөлөл гарсан. Яа Есүсийн дүү Яакоб бол илч байгаагүй. Тэрээр апостол байгаагүй. Тэрээр чуулганы аглагч. Чуулганы аглагч. Чуулганы нөлөө бүхий аглагч. Яакоб номыг тэр чигээр нь бичсэн. Яакоб номын 5 бүлгийг бичүүлдээсэн. Тэрээр хуучин гэрээг дахин нэгтэлсэн. Хуучин гэрээн дээр яг энэ тухай юу гэжсэн бэ? Амос номын 9-р бүлгийн 11-аас 12 дээр эзэн Давидын нурсан асрыг дахин босгоно. Давидын нурсан асрыг босгохдоо эзэн юу гэж хэлсэн? Харин үндэснүүдийг эзэн энэ төлөвлөгөөндө багтаана гэж хэлсэн. Тэгээд нэг үсний сайн мэдээний тухай хэлсэн. Дараа нь дөрөв чухал зүйлийг хоригсон. За бид нар энэ тухай дараа нь номлогийн төгсгөл дээр нь шитэнээр бузрагдсан зүйлс садар самун бомлогдсон мал юм ах 4-р нь цуснаас цэрлэрэ гэж хэлсэн. Дараа нь Антиох дэлгэгчэн Захианы тухай ярьсан. Антиох тэдний Захиан илгээсэн дөрвөн төлөөлөгчийг явуулсан. Тэгээд хамгийн сүүл бид нар сайн үнсэн. Антиох дэх үгийн үйлчлийн тухай. Силас, Эвдэ, Барнаб, Паул. Сайн бид нар юу гэж үйлсэн гэхээр тэд Антиохт байхдаа юу гэж хэлсэн бэ? Эзний үгийг заасаар байсан байна. Эзний үгийг тэд нар заасаар байсан. За өнөөдрийн хичээлэр бид нар хэд хэдэн чухал зүйлийг хамтаа сурая. За нэгдүгээрт нь би ийм зүйлийг бодсон байна. Бид бүгдээрээ Үс номын 15 дахь бүлгийн төлөө харь үндэстэн болгон талархах ёстой. Хажууд байгаа хүмүүстэй хэлээрэй. Үс номын 15 дахь бүлгийн төлөө бид талархах ёстой гэж хэлээрэй. За би яагаад гэдгийг би та нарт хэле. Ялангуяа ирчүүдэд би хандаж хэле. Үс номын 15 дахь бүлгийн төлөө та талархаарай. Хэрэв Үс номын 15 дахь бүлэгдэр энэ шийдвэр гараагүй та Есүст итгэхийн тулд хөвчөндөлөх ёстой байсан. Христэд итгэхийн тулд бүх иргэд нь хөвчөндөлөх ёстой. Авраам 99 настай багтаа хөвчөндүүлсэн. Тэрэн шиг бид нар ч гэсэн бүгдээр хөвчөндөлөх ёстой байсан. Харин Үс номын 15 дугаар бүлгийн төлөө энэ дагуу бүх иргэд талархах ёстой. Яг гэвэл бид нар Мөсегийн хуулийн дагуу аврагдах ёсгүй. Энэ бол гайхан ялангуяа энэ Үс номын 15 дугаар бүлэг харь үндэснүүд маш их баяр хөөрэг авчирсан. Энэ бүлэгдэр болсон хурал Христэд итгэжний анхдугаар их хурал данаар түүхэн шийдвэрийг гаргасан. Ямар шийдвэрийг гаргасан? Аврал дээр
юуч нэмэх ёсгүй. Харин үндэстэн аврагдхын тулд заа ууд еврейн хуудыг дагах ёсгүй гэсэн шийдвэр гаргасан байна. Энэ шийдвэр гарсан учраас та бид нар ийхүү Христэд чөлөөд итгэх боломжтой болсон. Хэрв тийм биш байсан бол өнөөдөр сайн мэдээ дэлхийд даяар тархах боломжгүй байлаа. Та нар бодож үзэж гин үгүй юу? Тийм байгаа ч тийм. Хэрвээ бид нар та Есүст итгэхин тул та заавал еврей хуулийг дагах ёстой гэвэл сайн мэдээ өнөөдөр их шиг дэлхий дээр ийм хурдан тархахгүй. Өнөөдөр дэлхий дээр байгаа 6 тэрбум гарын хүмүүс юм. 3-ны 1 нь буюу 2 тэрбум хүмүүс өнөөдөр Христэд итгэдэг. Есүст итгэдэг 2 тэрбум хүмүүсүүд байгаа. Хэрвээ Юус номын 15 дугаар бүлгийн энэ шийдвэр гаргаагүй байсан бол энэ дэлхий дээр өнөөдөр сайн мэдээ өнөөдөр их шиг ийм хурдтай хүчтэй гарах тийм боломжгүй байлаа. Тийм учраас энэ шийдвэр гарсан учраас өнөөдөр тийм үү Христэд итгэх боломж дэлхий дээр гарсан байна. За нөгөө талаар Үс номын жоохон чангалаа. Жоохон юу вэ нөө? Баа нэг. Нэг. За. За Үс номын 15 дугаар бүлэг бүтсэн хувьд ч гэсэн мөн теологийн хувьд ч гэсэн Үс номын яг гол цөмд нь байгаа. Хэрэв бид нар Үс номыг унших бол 28 бүлэгтэй яг голд нь бүтсэн хувь теологийн хувьд хамгийн гол чухал цөм нь бол яхаар Үс номын 15 дугаар бүлэг. Тийм учраас нэгдүгээрт нь Үс номын 15 дугаар бүлгийн төлөө талрах хэрэгтэй. Та талрах хэрэгтэй, бид нар талрах хэрэгтэй. А тэгээд Үс номын 16 дугаар бүлгийг унших юм бол сайн мэдээ хаашаа явж ирсэн бэ? Сайн мэдээ Европ руу явсан. Дараа нь Европоор дамжаад хаашаа ирсэн? Америк руу ирсэн. Тэгээд Америкээр дамжаад ирэхэд Аз руу ирсэн. Тийм учраас үнэхээр Үс номын 15 дугаар бол маш их түүхэн чухал байна. За хоёр дахь нь би та нартаа өнөөдөр Үс номын яг энэ 15 дугаар бүлгээс сурах дараагийн нэг чухал зүйл нь бол бид нэг үслийн сайн мэдээнд итгэдэг гэдэг тухай ярьмаар байна. Бид нэг үслийн сайн мэдээнд итгэдэг дагаад хэлээрэй. Бид чанг хэлээрэй. Бид нэг үслийн сайн мэдээнд итгэдэг. Тэгээ бидний итгэдэг мэдээ бол нэг үслийн сайн мэдээ. Та нэг үслээр аврагдсан. Аврал танд үнгүйгээр ирсэн. Аврал танд ирэхдээ ямар нэгэн ачаатай танд ирээгүй. Ямар нэгэн соёлын ачаа, ямар нэгэн Мөсийн хуулийн ачаа танд ирээгүй. Библиэр юу гэж хэлсэн? Нүглийн хүлс бол үхэл юм а гэж хэлсэн. Юу гэсэн үг гэвэл нүгэл хийсэн хүн болгон өөрийнхөө хүлсийг авах ёстой. Гэм нүгэл хийсэн хүн болгон өөрийнхөө хүлсийг авах ёстой. Энэ хүлс нь юу вэ? Энэ бол үхэл юм. Энэ бол мөнхийн там юм а гэж хэлсэн. Харин Бурхны бэлэг бол бидний эзэн Есүс Христ доторх мөнх ам юм а гэж хэлсэн байна. Тэгм учраас энэ би Ром номоос мэдээж иш татж байгаа. Та нэг үслээр зөвхөн итгэл дотор аврагдсан. Аврал нь таны сайнаас биш. Энэ бол Бурхны бэлэг юм. Та аврагдхын тулд хизээж өөрөөрөө сайрах гэсгүй. Учир нь таны аврал бол үүсээр биш, сайн ажиллаар биш, буян үйлснээр биш, харин Есүс Христ доторх өршөөл юм. Тэгм учраас энэ нэг үслийн сайн мэдээг бол ерөөсөө л өрөөс угаасаа Бурхны нэг үсэл. Тэм үү? Бусад шашнаас ялгагдах ганц ялгаа энэ шүү дээ. Наашаа харж. Бусад шашнаас ялгах цорын ганц ялгаа энэ нэг үслийн сайн мэдээ бол ганцхан зүйлээр ялгагдана. Бид аврагдхын тулд юу хэрэгтэй вэ? Та аврагдхын тулд юу хийх хэрэгтэй вэ? Юу ч хийх хэрэггүй. Юу ч хийх хэрэггүй. Та аврагдхын тулд юу ч хийхгүй. Та өөрийнхөө гэм нүглийг цагаатхын тулд 10 цагийн буян хийх шаардлагагүй. Та сайн үл хийх хэрэггүй. Тэ та ямар нэгэн сайн хүн байснараа та аврагдахгүй. Та сайн зүйлийг хийснээр аврагдахгүй. Та буян үйлснээр аврагдахгүй. Та хүүхэд хоолснороо аврагдахгүй. Та нохон хоолснороо ч аврагдахгүй. Тэ? Та 108 зуул асааснараа ч аврагдахгүй. Та сайн үйл хийснээр аврагдахгүй. Харин та Бурхны нэгүслээр аврагдсан. Аврал гэдэг бол Бурхны нэгүсэл. Үнэхээр амьд Бурхан гэж байдгүй юм бол. Үнэхээр нэгүслийн Бурхан гэж байдгүй юм бол. Яагаараа надад заавал тийм ачаа өгөх ёстой юм? Үгүй. Бидний гэм нүглийн ачаа Есүс дээр очсон. Есүсийн загалмаа дээр бидний нэгүсэл илэрхийлэгдсэн. Есүсийн загалмаа бол Бурхны нэгүслийн илэрхийлэл. Есүс энэ дэлхий дээр ирж алагдсан гэдэг энэ сайн мэдээ бол Бурхны сайн мэдээ. Энэ бол нэгүслийн сайн мэдээ. Тийм учраас та яг байгаагаараа л аврагдана. Та ямар хүн байна яг түүгээрээ л аврагдана. Та өөрийгөө магадгүй сайн хүн гэж бодож байгаа. Энэ дэлхий дээр сайн хүн гэж байхгүй гэж Библиэд бичсэн. Нэгүсэл нэмхэн сайн ажил
аврал биш. Сайн хүн байснаар сайн ажил хийснээр буян хураснаар та хизээч аврагдахгүй. Учир нь энэ дэлхий дээр гимгүн хүн нэгч байхгүй гэж хэлсэн. Гим нэг нүгэлгүй хүн дэлхий дээр нэгч байхгүй. Тэгм учраас ерөөсө шудраг бурхны гаргасан шийдвэр бол маш ойлгомжтой. Шудраг бурхан ямар шийдвэр гаргасан? Гим нүгэл хийсэн хүн өөрсдийнхөө хүсийг авах болно. Тэр бол үхэл буюу бурхнаас мөнхөд таслагдах там. Харин Христэд итгсэн хүн, зөвхөн Христэд итгсэн хүн мөнхийн авралыг хүлээн авна. Яагаад? Яагадгүй Есүс энэ дэлхий дээр ирэхдээ бурхны бэлэг болон ирсэн. Бидний бүх гэм нүглийн төлөөсөө Есүс өөр дээр авсан. Тийм учраас Есүс итгсэн хүн зөвхөн аврагдах ёстой. Тиймээс аврал бидний загламай дээрх Есүс Христийн төлөөсөө ирсэн. Бид аврагдхын төлөө юу ч хийгээгүй. А тэгээд нэг чухал зүйлийг та нарт хэлье. Нааш харж дээ. Та аврагдхын тулд та цаашдаа юу ч хийх хэрэггүй. Бид нар бурхан сайн үйл хийх шаардлагагүй шүү дээ. Бид нар өөрсдийн гэм нүглийг цагаатахын тулд би сайн би Библийг сайн унших шаардлагагүй. Би 11-ийг өгөх шаардлагагүй. Би заавал цуглаанд явах шаардлагагүй. Энэ бол миний авралтай өчүүхэн холбоотой зүйл биш. Миний аврал бол 100% бурхны нэгүслэр ирсэн. Энэ бол нэгүслийн сайн мэдээ. Харин бид нар яагаад цуглаанд явдаг вэ? Харин яагаад бид нар Библийг уншдаг вэ? Харин яагаад бид нар 11-ийн нэгд явдаг вэ? Энэ бол бидний талархлаас гардаг зүрх сэтгэл. Энэ бол би зөвхөн эзэн талархж байгаа учраас л цуглаанд ирж штэ. Би эзэн талархж байгаа учраас л 11-ийн нэгийг өргөж чинь. Би эзэн талархж байгаа учраас л Бурхны ариун сүнсээр дүүрэн энэ Библийг би уншиж байгаа. Түүнээс би аврагдсан тул би Библийг уншаагүй. Би танараас асууя. Та Есүст итгэж аврагдсан тул таны хідэн Библийг нэг бүтэн удаа уншсан бэ? Та Есүсийн тухай сайн мэдээ сонсохдоо хідэн энэ Библийг хоёр удаа уншсан бэ? Библийг нэг бүтэн уншаад аврагдсан хүн байхгүй шүү дээ. Энэ бол 100% Бурхны нэгүсэл. Эзний нэгүсэл ч гэсэн 20 жилийн өмнө над дээр ирсэн. Хаан ирсэн. Тэр Динжин мянгийн тэр Хүүтэн байшин дотор байхад Бурхны нэгүсэл над дээр ирсэн. Тэр үед би эзний үгийг нэг ч удаа уншаагүй. Харин эзний нэгүсэл над дээр ирсэн. Тийм учраас найсараа. Аврал гэдэг бол нэгүсэл. Энэ бол нэгүслийн сайн мэдээ. Та аврагдсан бол юу ч хийх шаардлагагүй. Та хідэн хүн алсан ч бай, та ямар завхаар хийсэн ч бай, та ямар аягчин байсан ч бай, та ямар гим нүгэлтэн байсан ч бай. Есүс Христийн загалмаагаар өршөгдөхгүй, уучлагдахгүй гим нүгэлт нэг ч байхгүй. Тийм учраас эзний нэгүсэл. Тэгм учраас Паул, Барнаба хоёр тэгж их маргалцсан баг. Үгүй ээ, нэгүсэл, зөвхөн нэгүслээр бид нар аврагдана. Тэгм учраас нэгүсэл гэдэг бол найсараа. Зарим үед үнэхээр нэгүслийг бид нар шалг өөр зүйлээр боддог. Би өнөөдөр танд энэ сайн мэдээг дахиад танд хэлмээр. Магдгүй та дахиад сонсох хэрэгтэй. Та аврагдхын төлөө юу ч хийгээгүй. Та эзнээр таалагдхын төлөө юу ч хийх шаардлагагүй. Эзэн таны яг байгаагаар чинь, яг энэ танд байгаар чинь эзэн таныг өөрийнх нь нэгүсэл дотор аврах. Тийм учраас энэ бол нэгүсийн сайн мэдээ. Паул шинэ тухай Эфес номон дээр, Ром номон дээр, Галаат номон дээр тэр чигээрээ бичсэн. Есүс бол бидний сайн мэдээ. Есүс бол бидний нэгүсэл. Бид нар сайн үйл хийхгүй, буян хийх хэрэггүй. Бид нар зөвхөн Христэд итгэх ёстой. Энэ бол эзний нэгүсэл байна гэж хэлсэн байна. Амен. Тийм учраас бид нар нэгүслийн сайн мэдээнд итгэдэг. Дараагийн би энэ Үс номын 15-аас харсан нэг чухал зүйл болохоор Үс номын 15 дугаар бүлэг юуны тухай ярьж байгаа гэвэл энэ дэлхий дээр нэг л чуулган байна гэдгийг хэлсэн байна. Энэ дэлхий дээр ганцхан чуулган байна. Христийн дотор байгаа бидэнд ялгаа байхгүй. Еврей болон еврей бусын хооронд ялгаа байхгүй. Баян бай ядан хүний хооронд ялгаа байхгүй. Нийгмийн давхаргын дунд ялгаа байхгүй. Зарц хүн, боол хүн, гэрийн хэсэг ялгаа байхгүй. Гар дүүсний хувьд ялгаа байхгүй. Төв дугсаатан, Монгол дугсаатан, Бурэ дугсаатан, Өвөр Монгол ялгаа байхгүй. Бид нар Христийн дотор нэг чуулган гэдгийг илэрхийлсэн ба. Тэгэхээр Үс номын 15 дугаар бүлэг бол ерөөсөө дэлхий дээр байгаа ганц чуулганы тухай ярьсан. Бид нар энэ дэлхий дээр цорын ганц чуулган байна. Бид нар Христийн биеийг бид нар бүгд нэг хамтаа байгуулдаг. Амен. Тийм учраас энэ тухай Үс номын 15 дугаар бүлэг ярьж байгаа. Үүнхээр энэ дэлхий дээр ганцхан чуулган байна. Есүс бол бидний толгой, харин бусад хүмүүс бол түүний бие мах одоо гэж хэлсэн байна. За одоо би нэг чухал зүйл рүү ормоор байна. Түүнийг ярьсан дээр дөрвөн зүйлийн тухай. Энд чи сонирхолтой зүйл нь энэ дөрвөн зүйлийг битэн хийгээрэй гэж хэлсэн байна. Магадгүй бид нар өнөөдөр уншаад нэгүслийн тухай сурж байгаа бид нар үүнийг уншаад маш их гайхчих магадгүй. Хэрэв бид нар нэгүслээр аврагдсан юм бол надтай хамт өнө бүгдээрээ. Бид нар үнэхээр нэгүслээр аврагдсан юм бол бид нар ямар нэгэн хийх юм шаардлагагүй бол яагаад энэ дөрвөн зүйлийг хийх ёстой юм бэ? Ямар зүйл дөрвөн зүйл вэ? Шүтэнээр бузарлагдсан хоолыг битэн хийдэрэй. Садар самунда битэн холбогдороо. Боомлогдсон тийм ээ одоо малын махыг битэн хийдэрэй. А тэгээд цуснаас цэрлэрэй гэж хэлсэн. За одоо маш чухал зүйлийг ярих гэж байгаа учраас нааш анхаар.
Ерөөсөө энэ зүйлийг хийсэн чухал зүйл нь ер нь бид нар бодоод сайн уншаад яг л энэ зүйлийн тухай байна. Маргаан юунаас үүссэн гэхээр маргаан харь үндэстэн мөн еврей үндэстэн хоёрын хооронд гарсан байгаа шүү дээ. Тийм биз дээ. Еврейчүүд нь юу гэж хэлсэн бэ? Оо, харь үндэстэн та нар Есүс итгэхийн тулд бидний дагдаг шиг Мөсийн хуулийг дагараа. Тэгэхээр энэ дөрвөн чухал зүйл дандаа Мөсийн хуулийн дээр бичгдсэн дөрвөн зүйл байхгүй. А тэгээд Ислам хотын чуулганы ахлагч нар ямар шийдвэр гаргасан гэхээр нааш яарч яг энэ зүйл байгаа. Айгүй чухал зүйл. Юу гэж хэлсэн гэхээр за харь үндэстэн та нар харь Антиохтын чуулганыхын та нар еврей Христэд итгэгчнэрээ гомдоохгүй тулд нэгүслэр аврагдсан та нар еврейчүүдийн хоригддаг зүйлийг битий хийгэрээ. Та нар энэ зүйлүүдийг битий хийгэрээ гэдгийг хэлсэн. Тийм учраас ерөнхийдөө энэ гол мессеж юуны тухай гэвэл нэгүслэр аврагдсан бид бусдыг байгуулахын төлөө байх ёстой гэдэг л мессеж байна. Хэрвээ та үнгээр нэгүслэр аврагдсан юм бол та бусдыг байгуулахын төлөө байх ёстой. Тэгэхээр энэ хоригдсан дөрвөн зүйл нь бүгд эврейчүүдэд хориглогдсон зүйл. Тийм учраас харь үндэстэн итгэгч еврей итгэгчээ бүр одоо бүдрүүлэхгүй тулд үүнийг хийхгүй байхыг сануулсан байна. За энэ нэг чухал зүйл. За дараагийн нэг чухал зүйл нааш бүгдээр харж байна. Энэ бол нөгөө талаараа энэ яг энэ дөрвөн чухал зүйлийг ямар хүмүүсүүд бас хийдэг байсан гэхэлэр тухайн үедээс харь үндэстнүүд Христэд итгэхээс өмнө тэд нар энэ зүйлийг холбогддог байсан. Нэгс нэг хэрэв бид нар энэ дөрвөн зүйлийг анхаарах нь бүгдээр шүтэнтэй холбоотой байгаа. Тэд нар ямар нэгэн малыг алаад яадаг вэ? Шүтэнд өргөдөг. За садар самун зүйлийг хаан тэд нар үлддэг вэ? Шүтэний хаан сүм дотор хийдэг. Нэгс нэг шүтэний янхнууд гэж байсан. Тэд нарт энэ тий одоо юу зөв бас хайцаанд ордог. Нэгс нэг харь үндэстнүүд Христэд итгэхээс өмнө энэ дөрвөн зүйлийг угаасаа харь үндэстнүүд тэр шүтэний хаан газар хийдэг байсан. Надтай хамт энэ бүгдэр. Тийм учраас Ирслэн мотын чуулганы ахлагч нар юу гэж хэлсэн гэдэг харь үндэстнүүд та нар одоо Христэд итгэсэн учраас хуучин хийдэг байсан хуурам шүтэнтэй холбоотой тэр зан чанараас та нар салах ёстой гэдгийг хэлсэн. Харь үндэстнүүд эзэн дэрэгтээ өөрсдийн хийж байсан хуурам шүтэнтэй холбогдсон амьдралаасаа бүр мөсөн салах ёстой. Христийг дагсныхаа дараа ч гэсэн тэр хуучин шүтэж байсан зүйлтэйгээ холбогцоор байна гэсэн тэр гомдол еврейчүүдээс ирсэн байгаа хөөхгүй. Надтай хамт энэ үү? Тийм учраас юу гэсэн өө еврейчүүд гэсэн энэ харь үндэстнүүд чинь Есүс итгэснийхээ дараа ч гэсэн нөгөө шүтэн дүргсэн малынхаа махыг идээд байж тий. Тийм учраас харин Ирслэн мотын агтагч пасторууд юу гэж хэлсэн гэдэг үгэ. Та нар Христэд итгэсэн бол хуучин шүтэнтэй холбогдсон амьдралаа бүрмөсөн зогсоо гэж хэлсэн байна. Тийм учраас энэ 5 дахь 4 дахь зүйл бол үнэхээр нэгөөсээр аврагдсан бид бусдыг байгуулахын төлөө өөрийгөө зориулах хэрэгтэй юм байна. Хамгийн сүүлд. Хамгийн сүүлд би нэг зүйлийг үлэх бодсон. Итгэж бидний дунд ч гэсэн ийм асуудал зөндөө байгаа. Хэрэв бид өнөөдөр нэгүсээр аврагдсан юм бол надтай хамт энэ бүгдээрээ. Хэрэв би өнөөдөр нэгүсээр аврагдсан бол аврагдсны дараах миний амьдрал бурханд ямар ч хамаагүй юу гэж боддог. Нэгсэндээ би юуны тухай ярьж гэнэ үү? Би үнэхээр нэгүсээр аврагдсан бол би хуучин гинт амьдралаараа явсан ч яг нас орох өдрийнхөө өмнө бурхны өмнө гимшээд эцэн минь ээ. Би таны өмнө нэгүслэр аврагдсан. Аврагдлын төлөө би юу ч их шаардлахгүй. Гэхдээ миний өнгөрсөн 20 30 жилийн бузар амьдралыг тавуучлараа гэд яг нас орохын өмнө гимшээд орё гэж олон хүмүүс боддог. Олон итгэгч нар тэгж боддог байхгүй. Би нэгүслэр аврагдсан юм чинь би заавал итгэлийн замаар амьдрах шаардлагагүй. Би нэгүслэр амьдрагдсан юм чинь би заавал хуучин амьдралаас салах хэрэггүй. Би нэгүслэр аврагдсан юм чинь бурхан намайг нэгүслэр аварсан чинь би архиа уучлал өгөөд өө архиа уу. Би нэгүсээр аврагдсан юм чинь би тэгэл садар самунтайгаа холбогдоо явчих. Би нэгүсээр аврагдсан юм чинь би бузар зүйл хий. Угаасаа бурхан нэгүслэр дүүр юм чинь яг намайг өгөх мөчд би бурханы өмнө гимшчих юм бол бурхан намайг аварна гэж боддог. Надтай хамт энэ миний юу ярьж байгааг ойлгож байна уу? Нэгснэ нэгүслэр аврагдсан та заавал хуучин амьдралаа орхих ёстой юу ёсгүй юу гэдэг тухай ярьж байна. Хэрвээ бид нар энэ үйлс номын 15 дугаар бүлгийг унших юм бол Ирслэн мотын чуулганыхан за харь үндэстэн та нар нэгүсээр аврагдсан юм чинь та нар юугаа хийв үү бид нар хамаагүй та нар тэр хуурамч шүтэнтэйгээ холбогцоор бай гэж хэлээгүү тийм биз дээ юу гэж хэлсэн харь үндэстнүү та нар нэгүсээр аврагдсан үнэн гэхдээ та нар хуучин амьдралынхаа зам мөрийг бүр мөсөн хаяраа гэж хэлсэн байна нэгсэн нь та нарын итгэлээс чинь үүс гарах ёстой өнөөдөр таны итгэлийн амьдралаас чинь заавал үүс гарах ёстой гэдгийг хэлсэн Тэгм учраас хамгийн зүйл би танаас хэлмээр байна.
нэг үслэр аврагдсан бид үүстэй итгэлээр амьдрах ёстой. За бүгдээр дагаад хэр энэ их чухал өгүүлбэр биш үү? Нэг үслэр аврагдсан бид үүстэй итгэл гаргах ёстой. Ба бүгдээр энэ нөгөө Яаков багшийн хийсэн үг шүү дээ. Тийм учраас Яаков би өөрийнх нь бичсэн захидлаас уншимаар байна. Тэгээ та нар надад хамт Яаков номын 2 дугаар бүлгийн 14-өөс 26 дугаар эшлэгийг хамт гаргая. 346 дугаар хуудас байгаа шүү да. Яаков номын 2 дугаар бүлэг. За энийг уншаад тэгээд би өнөөдрийнхөө номлыг бас дуусгамаар байна. Яаков номын 2 дугаар бүлгийн 14-өөс 26. Гаргасан бүгд ээ. Яаков номын 2 дугаар бүлгийн 14-өөс 26. За бүгд ээ хараарай. Их чухал ишл. Ахтос минь хэрэг хүн надад итгэл бий гэсэн атлаа үүсгүй бол ямар ашигтай вэ? Тийм итгэл түүнийг аварч чадна гэж юу? Хэрв ахлууч нь эсвэл ихтүүч нь өмсөх хутсгүй өдөр тутмын хоолоор дутагдж байхад та нарын нэг чинь тэдэнд хандаад амар тайван яваарэ. Дулаацг болтугваа. Чадх болтугваа гэж хэлчихэд биэнд нь зайшгүй хэрэгцээтэй зүйлсийг нь тэдэнд өгөхгүй юм бол ямар ашигтай юм бэ? Тиймээс итгэл нь хэрв үүсгүй бол өөрөө өхмөл юм аа гэж хэлсэн юм. Юуны тухай ирж ин Пау юу яг багш яг түүний тухай та нэг үсээр аврагдсан уу? Али би та нараас одоо асууж байна шүү дээ. Та нар нэг үсээр аврагдсан уу? Би нэг үсээр аврагдсан уу? Тэнгүүд Паулаг шилж байгаа. Хэрв та үнэхээр нэг үсээр аврагдсан юм бол таны итгэлээс үүс гарах хэрэгтэй. Хэрв хин нэгэн хүн та нарын дотор ядуу хүн байж байгаа хувцсгүй хоолгүй тэгсэн энэ танд илүү хувц зөндөө байгаа. Ян зүрийн дээл мэл тэ санхүн дээл нэхий дээл тэ ингээл айгүй зүйлүүд байгаа. Тэгсэн тэр ямар ч хувцсгүй байна. Тэнгүүд нэг үсээр аврагдсан та нааш харж нэг үсээр аврагдсан та хувцгүй нэгний харж оо эзэн таны юрэх болтугай. Дулаацх болтугай, дулаан ус өмсөх болтугай гэж ерөөсөн хэрнээ. Тэр хүнд тэг 5 сайхан шүүбнийхаа нэгээс нь авч өгөхгүй юм бол таны дотор байгаа итгэл чинь ямар ашигтай вэ гэж асууж байна. Та үнэхээр аврагдсан үгүй гэдгийг чинь асууж байгаа байхгүй. Нэгс нь яг багшийн хэлж байгаа гол санаа. Хэрвээ та үнэхээр нэгөөсөр аврагдсан юм бол таны итгэл чинь үүс гарах хэвээр. Али хамаа нэгсэн үг байна уу байхгүй юу? А түүнээсч та үүс гаргасны дараа аврагдах тухай яриаггүй шүү дээ. Та сайн үйл хийж нэг хүнийг дулаасуулчаад аврагдах тухай яриаг. Харин та аврагдсныхаа дараа таны итгэлээс чинь за үүс гарах хэвээр. Хэрвээ хин нэг чинь чамд итгэл байна. Харин надад үүс байна. Чи надад итгэлээ үүсгүйгээр харуул. Харин би чамд өөрийн итгэлийг үүсээрээ харуулдаг гэж хэлж болох юм. Бурхан бол ганц гэдэг чи итгэдэг. Амен. Та нар итгэж байна уу? Бурхан бол ганц гэдэгт итгэж байна уу? Итгэж байна. Эн чин сайн хэрэг. Чөтгөрүүд ч мөн үүнд итгэдэг бөгөөд чичирдэг юм а гэж байна. Юу гэсэн үг вэ? Та бурхан ганц гэдэгт итгэж байна уу? Итгэж байна. Үүндээ айлхан мууийн сүнснүүд ч гэсэн бурхан ганц гэдэгт итгэдэг. Гэхдээ мууийн сүнс болон итгэлээр үүс гаргадаг итгэдэг хүний хооронд ганцхан ялгаа байна. Чөтгөрүүд хизээж сайн үс хийдэггүй. Ойлгож байна уу? Чөтгөрүүд мууийн сүнс хизээж сайн үсийг хийхгүй. Мууийн сүнс хүний хулгайлахын тулд, эвдлэхин тулд, өвчлүүлэхин тулд, үхүүлэхин тулд байдаг. Харин яг багш юуны тухай гэж итгэлээр нэгөөсөр аврагчин та чөтгөрөөс ялгаатай байх хэрэгтэй. Хэрэв та Христэд итгэсэн гэрнээ хин нэг хүн сайн үсээрээ өөрийнхөө амьдрал үсээрээ гарахгүй бол нэгсэн дээр яг багш юу гэж хэлж байна? Та ч гэсэн чөтгөрөөс ялгаагүй юм а гэж хэлж байгаа байхгүй юу? Гол санаа, цаа санаа тийм байна. Монхгүй нэ. Харин чи үүсгүй итгэл нь ашиггүй гэдгийг хүлэн зөвшөөрхийг хүсэж байна уу? Бидний эцэг Авраам тахлын ширээн дээр өөрийгөө Исаака өргөдөө үүсээрээ зөвтгөгдсөн. Итгэл нь түүний үүстэй хамт ажиллаж байсныг, итгэл нь үүсээр гүйцэтгэсэнийг чи харна. Бурхан Авраамд итгэсэн энэ түүний зөв байдал тооцоолсон юм гэж өгүүлдэг. Авраам Бурханы анд нөхөргөж дуудагдсан. Яагаад? Түүний итгэл нь үүстэй байсан. Хүн зөвхөн итгэлээр биш, үүсээрээ зөвтгөгдгийг чи харж байна. Хүн зөвхөн итгэлээр аврагдана гэж бичээгүй. Нэгсэндээ хүн аврагдсан итгэлээр хүн заах үүс гарах ёстой гэдэг хэлсэн. Мөн үүний айдлаар Янхан Рахавч элч нарыг хүлэн авч тэднийг ондоо замаар явуулахдаа үүсээрээ зөвтгөгдөөгүй гэж юу. За хамгийн сүүлийн 26 хамт бошиё. 1:23. Учир нь сүнсгүй бие өхмөл байдлын адил түнчлэн үүсгүй итгэлч бас өхмөл болоо. Найзраа. Наши бүгдээр харж дээ. Одоо ингэ дуусгая. Би юуны тухай ярьсан бэ?
нэгүслийн сайн мэдээ. Та нэгүслэр 100% аврагдсан. Та нэгүслэр аврагдсан. Энэ нэгүсэл дээр чинь нэмэх зүйл юу ч байхгүй. А энэ нэгүслээс хасах зүйл ч юу ч байхгүй. Харин Паул багш, Яг багшийн басны хэлж байгаа санаа нь болохоор хэрэг та үнэхээр нэгүслэр аврагдсан юм бол Бурхны нэгүслийг та мэдэрсэн юм бол Бурхан таныг ямар хүчөөхөн сул дорой гим нүгэлтэй байсан тэр шавар шавхаа шиг тэр тийм ээ үнсэн товргоос таныг аварсан юм бол тэр итгэл чинь таны дотор яг уу Бурхны цог жавхлан шиг гэрэлдэг хэвээр танд үс гарах хэвээр нэгсэн та хуучин амьдралаа та заавал орхих хэвээр хэрв тамигтаддаг хүн бол тамигнасаа та заавал гарах хэвээр энэ бол хууль биш энэ бол таны итгэлийн үс ойлгож гинөө энэ бол итгэлийн чинь үс Тэн тим итгэл байгаа. Ийм агуу бурхан намайг ерөөсөн бурхан намайг аварч чадсан юм уу? Ийм бүчөөхөн тамгинаас намайг салгаж чадахгүй гэж юм. Саяхан би энэ баян зүрх дүүрэг дээр явж байгаад манай цуглааны нэг итгэгч тамиг татаа явж байгааг харсан. Амар сэтгэл. Өтсөн өдөр цуглаан дээр ирчихэд би хин бэ гэдэг мэдээж хэлэхгүй шүү дээ. Харин тэр өдөр нь болохоор тамиг татаа явж байгаа. Айгуу сэтгэл өвцөн. Нэрэ. Тэгээ бүтсэн өдөр юу ч болоогүй шиг оо пастраа гээл. Тэгэл эндээс гараад явсан гоо тамиг татаа. Итгэдэггүй үс Үхмэл байна. Өнөөдөр манай цуглаанд энэ доктор ч гэсэн аргинаас салж чаддаг олон хүмүүс байна. Есүс нүтгдэг, бүсэн өдөр болгон цуглаанд ирдэг, бурхны нэгүслийг амссан. Харин одоо болох муу зүйлснээс салж чадаагүй. Арх юу вэ? Ямар өчөөхөн зүйл вэ? Таныг аварсан тэр нэгүслийн хажууд хамгийн гол нь та үнэхээр эзний нэгүсээр аврагдсан бол та үүс гарах хэвээр. Одон одон гим нүглүүд өнөөдөр бид нар зууралцаар байна. Найзлаа. Одон гим нүглүүдэд бид нөөдөр хүртэл авцалцаар байна. Библийг уншихгүй явдлыг би бас гим нүгэл гэж хэлмээр. Нэр шүү. Энэ бол эзний өмнө бардам зан гаргаж байгаа байдал байгаа хөөхгүй. Оо эзний үг надад хэрэггүй ээ. Би бүх зүйлүүдийг мэднэ. Нэгсэн нь библийг уншихгүй байх гэдэг бол энэ дэлхий дээр хийж байгаа олон гим нүглийн нэг нь гэж би бодож байна. Яагаад? Яагаад гэвэл Есүс хэлсэн. Та нар намайг хайрладаг бол миний үгийг унш. Миний үгийг дуулгартай даг. Миний тушаалуудыг унш. А тушаалыг уншихгүй байна гэдэг чинь Есүс хэлсэн үгийг дагахгүй байна гэсэн үг. Тэр утгаараа би гим гэж хэлж байна. Тийм учраас найзлаа. Би та нарыг өнөөдөр үнэхээр уриалмаар байна. Надтай хамт энэ бүгдээр. Та нэгүсээр аврагдсан. Эзний нэгүс таны амьдрал дээр дүүрэн байна. Харин өнөөдөр таны итгэлээс чинь нэгүсээр аврагдсан итгэлээс чинь үүс гарах ёстой. Муу зарчлаасаа та салах ёстой. Гим нүглээсээ та салах хэрэгтэй. Муу муухан бодол санаанууд ян зүрийн кано үзрүүд Тэмэ ян зүрийн муу зуршид арих тамих дарс тэ эмгтээчүүдтэй холбоотой эртээчүүдтэй холбоотой садар самбуудтай холбоотой Бурхны өмнө буруу гисэн тэр гим нүгэл болгоноос салах хэрэгтэй. Их унтрик гим гихүү гим нүгэл биш гэж хэлэх үү? А та нар өөрсдөө шийдэрэй. Сургаалт үгс номдэр юу гэж хэлсэн бэ нэ? Сургаалт үгс номнэр залхуугийн тухай ярьдаг. Их унтчихаг хүний тухай. Хой залхуу минь ээ. Чи босоод шургуучныг хараарай. Нэгсэндээ эзэн зэмлж байгаа юм чи би их унтхыг хэтрхийг унтхыг. Байхгүй даа. Магадгүй их ажилдаа яваа. Тэг 3-4 хоног унтаг хүн их унтх бол ойлгомжтой шүү дээ. Хүн өдөрт 7-8 цаг унтахад хангалттай. Гэтэл өдөрт 10 цаг, 12 цаг унтдаг. Унтахаас өөр юу ч мэдэхгүй. Тэг унтсаар хагаад нөгөө ажилланж амжихгүй. Би нүг гим нүгэл гэж хэлэхгүй. Гэхдээ энэ бол буруу зүйл байна гэж хэлмээр. Ян зүрийн асуудлууд бидний дотор зөндөө шүү дээ. Зөв шударга бус байдлууд байна. Тэ? Манай цуглаанд худалдаа 8 хийдэг улсууд зөндөө байгаа. Би та нарт үнэхээр юрэмэр. Та нар зөв жинлүүр хэрэглээрэй. Заа юу? 1000 грамм будаа хүнд өгж байгаа бол 950 грамм битэн үгээрөө. Та 50 граммыг гончгоо анхаа сугалж үлдээ. Та яах амьдрах юм уу? Та хүнээс тэ одоо хуурж авч байгаа 50 граммын чинь мах таник дижээх юм уу? Сургаалт үгс номдор юу гэж хэлсэн бэ? Зөв шудраг бусаар олсон олзыг авсан хүн бурхны өмнө хараалтай гэж хэлсэн. 50 грамм гүнэ шуудна гэдэг бол зөв шудраг биш шүү дээ. Зарим нь би баян зүрх дүүргэс мах аваад гэртээ ирээд 4 хил мах гэл аваад ирдэг. Гэртээ хилэнгүүд яг 3 хил 900 800 грамм. Тэгээд ихтэй би 200 грамаа шулууллаа. Гэтэ эзэн тэр болгоныг мэдчихэж байгаа. Харин миний ард түмэн, эзний ард түмэн ийм зүйлийг битэн хийгэрэй. Зөв жинлүүрийг би болгороо заа юу. Урдаас ямар нэгэн газраас та нар бараа авчир хэрэгтэй. Гуанжоугийн Хонконгийн гэж битэн зараараа. Үнээр нь зар, байгаагаар нь зар. Би нэг ирээнээс авчирсан. Үннээр нь гэл шударгаар амьдрах хэзээ. Надтай хамт энэ бүгдээр зөв шударгаар амьдраа. Эзэн та нарыг юрох болно. Энэ бол та нарын итгэлийн үүс шүү. Өгөх ёстой татваруудыг нь өгөөрөө.
манай компанийн эцдүүд та нар энд өдр тэ одоо ингээл оны тайлан байдан гарахтаа хоёр тайлан битгий гаргараа. Нэг тайлан усад гаргадаг, нэг тайлан та өөртөө гаргадаг. Эцний өмнө ганцхан тайлан байгаа шүү дээ. Тийм учраас зөв шударгаар тайлангаа гарга. Зөв шударгаар татруудаа өг. Зөв шударгаар амьдр. Зөв шударгаар үүсээ гарга. Ядуусыг бод. Үнчин хүмүүсийн хайрл. Бага хүмүүс зүудэг хүмүүстэй хуваац. О ямар сайхан амьдрал байна айснараа. Эзэн ийм хүмүүсүүдийг өрөөх болно. Тийм учраас Яаков бахийн өнөөдөр Үүс номын 15 дугаар бүлэг бол яг л энэ зүйл. Та нэгүснэр аврагдсан. Нэгүснэр аврагдсан. Танаас итгэлийн үүс гарах хэрэгтэй гэсэн. Эзэн та бүдгийг өрөөх болно. Бүгд эзэн хүн хамтдаа хэрцгээе.